мөнгийг олохоос илүү үрхэн хэцүү гэдэг учиртай үгээр хөтөлбөрөө эхлүүлье. Ингэж хэлсний учир нь энэ онд халаас дүүрэн байсан Монгол улс эх онд улсын төсвөөр болоод төсвөөс гадуурх далд төсөв гэгдэж байгаа бондын хөрөнгөөр ямар бүтээн байгуулалт хөрөнгө оруулалт хийхийг тоон хөтөлбөр тоочхоор бэлтгэлээ. За намрын чуулганы 11 сарын 15-ны өдрийн батлагдсан 2014 оны улсын төсвийн хөрөнгө оруулалтын 81.4% буюу 930 орчим тэрбум төгрөгийг барилга байгууламж барихад эх онд зарцуулна. Харин 3.9% буюу 45 тэрбум төгрөгийг их засварын ажилд, 10% буюу 118 тэрбум төгрөгийг тоног төхөөрөмж техник хэрэгсэл худалдаа авахд зарцуулна. 3.7% буюу 43 тэрбум төгрөгийг дараа онуудад хэрэгжүүлэх хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээний бэлтгэлийг хангах техник эдийн засгийн үндэслэл зураг төсөл судалгааны ажилд зарцуулахаар эдийн засгийн хөгжлийн яам төлөвлөж улсын их хурлаар батлуулсан юм. Тэгвэл улсын төсвөөр хийж бүтээх хөрөнгө оруулалтын санхүүжилтийг салбараар нь аваад үзцгээе. Улсын төсвийн 2014 оны хөрөнгө оруулалтын 37%-ийг дэд бүтцийн салбарт, 27%-ийг боловсрал, соёл, эрүүл мэнд, хүний хөгжлийн салбарт, 6%-ийг хөдөлмөр эрхлэлт, аж ахуйн үйлдвэрлэлийн салбарт, харин 29%-ийг бусад салбарт зарцуулахаар тусгасан байна. За графикаар та бүхэнд бас илүү их тодорхой харуулъя. Жишээ нь барилга хот байгуулалтанд 162 тэрбум төгрөгийг улсын төсвөөс зарцуулах бол эрчим хүчний салбарт 147 тэрбум төгрөг зарцуулна. Сангийн амны мэдлэр 146 тэрбум төгрөгийг зарцуулахаар тусгасан бол бусад хөрөнгө оруулалтанд улсын төсвөөс 145 тэрбум төгрөг зарцуулахаар байгаа юм. За асуудал дагуулдаг салбар болох эрүүл мэндийн салбарт эх онд 93 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийхээр эдийн засгийн хөгжлийн яам төлөвлөж улсын их хурлаар батлуулсан. За энэ онд маш их мөнгө зарж түүхэнд байгаагүй урт зам ашиглалтанд оруулж байгаа зам тээврийн салбарт гэхэд 112 тэрбум төгрөгийг хөрөнгө оруулалт болгож төсвөлсөн бол энэ онд аялал жуулчлалын тоон бараг 2 дахин буурсан соёл спорт аялал жуулчлалын салбарт 64 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг эх онд хийхээр болжээ. Хууль зүйн батлан хамгаалахын салбарт 15-аас 28 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийх гэж байгаа нь бусад салбараас хамгийн бага гэж харагдаж байна. За одоо харин улсын төсвийн хөрөнгө оруулалтыг аймагуудаар нь аваад үзье. Хамгийн их хөрөнгө оруулалттай аймгаар Хөвсгөл аймаг тодорч байна. 39 тэрбум 447 сая төгрөгөөр аялал жуулчлалын бүс гэгдэж тодорхойлогддог Хөвсгөл аймагт хөрөнгө оруулалтын ажлууд хийгдэх юм байна. Хоёрдугаарт Ховд аймагт 35 тэрбум 516 сая төгрөгийн хөрөнгө оруулалт улсын төсвөөс хийх бол 29 тэрбум 119 сая төгрөгийн хөрөнгө оруулалт бас хийх юм байна. За тэгвэл харин Монгол улсын уулуурхаан баялагын цөмийг агуулгч Өмнө Говь аймагт 27 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийхээр тооцоолсон байна. Хамгийн бага хөрөнгө оруулалт хийгдэх аймаг нь хүн амаараа хамгийн бага Говь Сүмбэр аймагт 800 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийхээр төсөв тусгажээ. Дараагаар нь Үйлдвэр хөдөө аж ахуйн сайд Баттуулгын нутаг тойрогт 8 тэрбум 475 сая төгрөгийн хөрөнгө оруулалтыг улсын төсвөөс хийхээр болжээ. За түүнчлэн хүн ам шигүү суурьсан нүүдэл чиглэдэг Орхон аймаг, Дундгов аймагуудад 8-аас 10 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаа туссан бол одоо улсын их хурлын сонгуулийн маргаан нь үргэлжилсэн хэвээр байгаа Улс аймагт 11 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийхээр болсон нь бусад аймагаас бас л бага хөрөнгө оруулалттай байхаар эх оны дүр төрх нь харагдаж байна. Эх оны төсвийн хөрөнгө оруулалтанд Батбаяр цайд буюу эдийн засгийн хөгжлийн яам ямар бодлого барьснаа хэлэхдээ салбарын яамттай хилцээд тэргүүлэх чиглэлийн ач холбогдлоор нь төсөл арга хэмжээг эренбэлж тусгасан гэж байна. Өөрөөр хэлэх юм бол төсөл арга хэмжээг олон жил дамжин хэрэгжүүлэхгүй байхаар төлөвлөсөн гэж байгаа юм. 2013 оны төсвийн тодотголоор хасагдсан боловч хэрэгжүүлэх шаардлагатай чухал арга хэмжээнүүдийг 2014 онд төсвийн тодотголын үед нэмэлт их үүсвэр бүрдсэн тохиолдолд хэрэгжүүлэхээр тэг санхүүжилттэйгээр тусгасан байна. Боловсрал, эрүүл мэнд гээд нийгмийн салбарын хөрөнгө оруулалтыг бууруулахгүй байх зарчим бас баримталсан гэж байна. Бас бодит байдал дээр бодит салбар болоод дэд бүтцийн салбарын томоохон бүтээн байгуулалтын төсөл арга хэмжээг төсвөөс биш өөр их үүсвэрээр шийдвэрлэх чиглэлийг үргэлжлүүлэхээр төлөвлөжээ. Түүнчлэн 2015-аас 2016 оны хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээний бэлтгэлийг хангах хүрээнд шаардлагатай техник эдийн засгийн үндэслэл зураг төслийн ажлын санхүүжилтэд зориулаад 43 тэрбум төгрөгийг эдийн засгийн хөгжлийн сайдын багцад суулгаж өгсөн байна. Орон нутгийн хувьд сумын төвийн шинжилэл төслийн 1 жилийн хугацаанд 16 аймгийн 16 суманд хэрэгжүүлэхэд 80 тэрбум төгрөг шаардлагатай гэж төсөөлжээ. Энэ хөрөнгө оруулалтыг задлаад харах юм бол 16 аймгийн 16 сумыг бохир, цэвэр устай, халуун хүйтэн устай, инженерийн жугамд холбож хот тосгон шиг л дэд бүтцтэй болгох нэ. Багслаад хэлэх юм бол эх оны төсвийн хөрөнгө оруулалтаар улсын хэмжээнд 69 цэцэрлэг, 49 сургууль, сурагчдын 28 дотуур байр, 27 соёлын төв,
683 км хатуу хуучилттай автозаан барьж байгуулна. Бас 5 цэвэрлэх байгууламжийг барьж байгуулах бол 1032 метрийн урттай бетон гүүр гээд дэд үтгцэн ажлуудыг улсын хэмжээнд төсвийн хөрөнгөөр эдийн засгийн хөгжлийн яам бариулах юм байна. Төсвийн хөрөнгөөр барьж дийлэхгүй томоохон дэд үтгцэн төслүүдийг 3 жилийн өмнө батлагдсан концессийн хуулийн дагуу бариулна. Өөрөөр хэлэх юм бол концесс гэдэг нь төр захиалагч нь байж хувийн хвшлийн хөрөнгөөр бариулаад төр түлхүүрийг нь хүлээлгэн өгөөд эргүүлэн төр худалдаж авах зарчмаар явдаг хувийн хвшил болоод төрд аль алинд нь ашигтай байх бизнесийн зарчмын гэрээ юм. Бусад орны тодорхойлолтоос харах юм бол концесс гэдэг нь тухайн улсын өөрийн өмчлөлд байгаа объектыг ашиглах, ажил үйлчлэгээ хэрэгжүүлэх эрхийг аж ахуй нэгж хувь хүнд олох гэрээ юм. Марчилж хэлэх юм бол нэг иймэрхүү дүр зургаар буухаар байгаа юм. Төр өмчийн объектод орд газар, байгалийн баялаг, автозам, төмөр зам, эрчим хүчний барилга байгууламж, усан онгоцны зогсоол, нисэх буудлууд болоод аж үйлдвэрийн салбарт хамааралтай альва барилга байгууламж багцдаг юм. Энэ хүрээнд жишээ нь 5 дугаар цахилгаан станц баригдаж байгааг та бүхэн бас санаж байгаа байх. Хилцээрийн шатанд явж байгаа төслүүдийн талаар танилцуулъя. За, Дулааны 5 дугаар цахилгаан станцын төсөл байгаа. Энэ дээр олон улсын консорциум одоогоор хамгийн сайн санал өгсөн оролцогчоор шалгарсан байгаа. JDF Suez, Sojitz тэгээд POSCO, Newcom гэсэн ийм төрслөл байгаа. За энэтэй бид хилцээр хийгээд явж байна. Одоо хилцээр бол ерөнхийдөө нэлээд өрнөлттэй явж байгаа. Удахгүй бид нар дуусгах бах гэсэн. Гэтэ энийг бол бид нар хугацаа зааж хийж болохгүй. Энэ концессн гэр бол айгуу удаа хугацаа авч байгаа болохоор бид нар ямар зүйл заалтан дээр очиод тохирохгүй вэ гэдэг бас тийм эрсдэл байгаа учраас бид нар хугацаа тавьж хийж мэдэхгүй байна. За энэ төсөл маань өөрөө 1.2 тэрбум америк долларын төсөл 25 жилийн хугацаатай барих шилжүүлэх гэсэн юм төсөл байгаа. За дараагийн төсөл Алтан булаг Улаанбаатар замын үе чиглэлээ хорны авцсан төсөл байгаа. Энэ бол транзит тээврийн төсөл байгаа. Хойд бол 3 дахь шиг холбосон 1000 орчим км замын ийм төсөл байгаа. Урьдчилсан дэг эдийн засгийн үндслээр бол 5 орчим тэрбум америк доллар. Одоо гэрээ байгуулаад наривчсан тэзүүг ороод ирэхээр энэ үн бол өөрчлөгдөнө. За дараах нь болохоор 5 толгой хамбог тань чиглэлийн авцааны төсөл байна. За энэ нь болохоор 435 км орчмын төсөл байгаа. Тэгээд төсөв төртөг бол одоохондоо бол яригдж байгаа. Тэгээд хилцээний бас шатанд явж байгаа маань. За дараагийн нэг төсөл бол туус анги усын эзэн зохицол төсөл гэдэг. Энэ төв зөвлөх байгууламж дээр төвшүүлж барих, тэндээс эрчим хүч, тухайн цэвэрлэгч гарч ирж байгаа эрчим хүчийг усыг ашиглаад эрчим хүч гаргах, зэрэг эрчим хүч гаргах тийм төсөл байгаа. За энэ бол нэг тэрбум орчим юаны тийм төсөл байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бол одоо ТЭЦ 5 дээр ч гэдэг 30 талын хэмжээ equity те 30 тал харьцаатай байгаа. За манай концессийн хуулийн дагуу болохоор уралдаан шалралт маань 2 үе шатаар явж байгаа. Нэг нь урьдчилсан шалралтанд юу харах вэ гэхээр тухайн санал өгсөн оролцогчдын санхүүгийн чадвар, дуршлаг гэх зэрэг бусад үзүүлэлтүүдийг хараад бид нар шорт лист үүсгээд дараа нь уралдаанд оролцогчдод уралдаан шалралтын баримт бичгийг тараад юм байна. Нэг онцлог нь болохоор төрийн хвшлийн концесс дээр болохоор нэг онцлог нь уламжлалт худалдаа авалтаас өөр нэг гол ялгах юм ялагч гэж байхгүй. Зөвхөн цорын ганц ялагч гэж байхгүй. Яг тэгэхээр төр чанартай үйлчлэгээ үзүүлэгчийг хайж байгаа учраас эренбэлж дараалаад хамгийн сайн санд өгсөн эхний оролцогчтой гэрээ хэлцээр байгуулдаг. Тухайн ажлын хэсэг. Тэгээд тухайн оролцогчтой хамгийн сайн санд өгсөн эхний оролцогчтой гэрээ байгуулах шатанд зөвшөлтөд хүрч чадахгүй, хоёр тал санал нийлэхгүй бол хуулиараа хоёр дахь оролцогчтой гэрээ байгуулах бүрэн эрхэнд байгаа. Тийм болохоор хоёр дахь оролцогчтой байгуулад явна гэсэн. Тэгэхээр энэ дээр би түрүү хэлсэнчлэн бас энэ гэрээ байгуулах хилцээрт орох асуудал маань өөрөө аюу их цаг хугацаа авсан асуудал байдаг болохоор түрүү үеч төвшлэх гэдэг бол тийм хурдан ажил биш юм аа гэж би хэлмээр байна. Одоогоор шинжилсэн тооцоогоор 109 тэрбум орчим төгрөгийн ийм гэрээ байгаа. Хоёрт нь байгуулсан гэрээ нь болохоор Могон голын дулааны цахилгаан станцын төсөл гэж байгаа. Тэлмэнгийн цахилгаан станцын төсөл. Энэ бол барих шилжүүлэх 22 жилийн хугацаатай 183 сая долларын өртөгтэй ийм гэрээ байгаа.
За энэ Могон голын хувьд бол болохоор одоо гэрээний урьдчилан нөхцөл гэсэн шатандаа явж байгаа. Санхүүжилтийн гэрээ болон бусад гэрээнүүдийг хийгээд ирэх хугацаа өгсөн байгаа бид нар. Энд бүх гэрээг хийгээд ирсэн тохиолдолд барилгын ажил нь эхлээд явах юм аа. Төсвөр хийж гүйцэтгэх боломжгүй ажлын хувийн хөрөнгө оруулалтаас гадна бас гадаадын хөрөнгө оруулалтыг татаж хийх учиртай. Энэ оны эхний 10 сарын байдлаар 2 тэрбум Америк долларын гадаадын хөрөнгө оруулалт манай улсад орж ирсэн. Өмнөх онцтой харьцуулах юм бол 40-50% бууралтай байгаач эх хонд нэмэгдэх хүлээлттэй байгаа юм. Энэ оны 11 дугаар сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн хөрөнгө оруулалтын хууль нь 1993 оны гадаадын хөрөнгө оруулалтын хууль 2012 оны улсын их хурлын сонгуулийн өмнө батлагдсан 5 дугаар сард батлагдсан стратегийн салбарыг зохицуулсан буюу уул уурхай банк мэдээлэл харилцаа холбооны салбарт гадны хөрөнгө оруулалтыг хатуу зохицуулж улсын их хурл засгийн газраас зөвшөөрөл авдаг тогтолцоотой болгож өөрчилж одоо баталсныг энийг бол бүртгэлийн тогтолцоо руу оруулсан хууль болсон. За жишээ нь гадаадын хөрөнгө оруулагчийг хувийн болоод төрийн гэж хоёр ангилдаг. Үүнийг та бүхэнд бас схемээр харуулъя. Тэгэхээр төрийн оролцоотой гадаадын төрийн оролцоотой хөрөнгө оруулалттай компани бол 50-аас дээш хувийг нь гадаад улсын төр шууд болоод шууд бус хэлбэрээр эзэмшдэг компани хэлдэг. Одоо энэ оролцоо нь 33%-аас дээш байх юм бол эдийн засгийн хөгжлийн яамнаас буюу засгийн газраас зөвшөөрөл авна гэсэн үг. За тэгвэл 33%-аас доош байх юм бол улсын бүртгэлийн ерөнхий газраас гэрчилгээгээ аваад хөрөнгө оруулалт хийж бизнесийн үйл ажиллагаагаа шууд явуулах боломжтой болох юм. Бүртгэлийн тогтолцоотой болж байна гэсэн үг. За энэ бол 100 мянган доллароос дээш хөрөнгө оруулагч нарт хамааралтай хөрөнгө оруулалтын хууль юм. Эдийн засгийн төрөлжилт. Тэгэхээр төрөлжилтийн схемийг одоо хөрөнгө оруулалтын хуулиар тэр энэ төрөлжилтийн бодлогыг бид нэр дэмжихийн тулд ийм схем хийсэн байна. Хоёр хүснэгдэл байгаа юм л да. Ерөнхийдөө санаа нь юу вэ гэхээр нэгдүгээр төрөлжилтийг хоёр төвшөнд л авч үзэж байгаа. Салбарын төвшөнд газар зүйн хувьд. Газар зүйн хувьд бол хөдөө орон нутагт илүү дэмжсэн хөрөнгө оруулалтыг илүү одоо бага одоо шаардлага босго тавих ийм концепцийг агуулж байгаа. За салбарын хувьд бол мэдээж уул уурхай, хүнд үйлдвэр, дэд бүтц гэсэн томоохон ихээхэн хөрөнгө оруулалт шаарддаг салбаруудаа бусад салбараас бол тусад нь байлгая гэсэн. Ийм л одоо агуулгатай байна. Тэгэхээр ингээд ойлгоод авчихад бараг болох байхаа гэж харж байгаа. За магадгүй та бүхэнд хамгийн чухал холбогдлолтой энэ слайд байна. Хуулиар бол эдийн засгийн хөгжлийн яамны дэргэд агентлаг байгуулагдсан байгаа. Гэхдээ энэ агентлаг маань хуучин байсан бүтцийг л бүтцийн хувьд нэршлийн хувьд өөрчилж байгаа. Манай газар бол гадаадын хөрөнгө оруулалтын зохицуулалт бүртгэлийн газар гэдэг яаман дотроо байсан. Яг энэ газрын одоо хэлбэр бүтцийг нь яаман дотроос нь гаргаад агентлаг болж байгаа. За төрд ажиллаж байсан ихэнх хүмүүс бол мэдж байгаа хуучин ФИФТА гэдэг агентлаг угаасаа байсан. Тэр агентлаг шинэ засгийн газрын бүтцээр яаман дотроо орж ирсэн. Зүгээр өнгөц харах юм бол тэрийг эргээд гаргаж байгаа мэт харагдаж байна. За тэгвэл явуулах үйл ажиллагааны хувьд бол маш өөр онцлогтой ийм одоо газар байгаа. Монгол улсын төрийн санхүүгийн чухал байгууллага болоод одоо 3 жилийн үрийг үзэж байгаа Хөгжлийн банкны санхүүжилтийн өнөөгийн байдал болоод эх оны нөхцөлийг та бүхэнд бас харуулъя. Эхлээд Хөгжлийн банкны санхүүжүүлж байгаа төслүүдийг харуулбал автозамд 616 тэрбум төгрөгийн санхүүжилтийг энэ онд олгосон. Эрдэнэс 5 толгой компанид 349 тэрбум төгрөгийн санхүүжилтийг, за техник одоо тоног төхөөрөмжинд зарцуулахаар 270 тэрбум төгрөгийн санхүүжилтийг олгосон. Төмөр замд 260 тэрбум төгрөг, агаарын тээврийн салбарт 146 тэрбум төгрөг, барилгын материалын үйлдвэрт 131 тэрбум төгрөг санхүүжүүлэхээр өгсөн. За дэд бүтцийн төслүүдэд бол 92 тэрбум төгрөгийн санхүүжилтийг Хөгжлийн банк олгожээ. Үүнээс Чингис бондын их үүсвэрээр автозамд бол 344 тэрбум төгрөг санхүүжилт хийж олгосон бол төмөр замд 220 тэрбум төгрөгийн санхүүжилт, орон сууцны барилгад 50 тэрбум төгрөгийн санхүүжилтийг Чингис бондоос Хөгжлийн банк олгожээ. Хөгжлийн банк өөрийн их үүсвэрээс бас Эрдэнэс 5 толгой компанид 349 тэрбум төгрөгийн санхүүжилт олгож, автозамд 270 тэрбум төгрөг, агаарын тээврт 146 тэрбум төгрөг,
цахилгаан станцад 126 тэрбум төгрөгийн санхүүжилт олгосон бол барилгын материалын нийлүүлэлтийг нэмэгдүүлэхэд 107 тэрбум төгрөгийн санхүүжилтийг олгожээ. Энэ онд мөнгөлөг байсны үр дүнд ийхүү хөгжлийн банкар дамжуулж эдийн засгийн хөгжлийн яам төсөл хөтөлбөрүүдийг санхүү мөнгөтэй байлгажээ. За тэгвэл эх онд хөгжлийн банкнаас ямар төслүүдийг санхүүжүүлэхээр төлөвлөснийг та бүхэнд харуулъя. Автозамд эх онд 306 тэрбум төгрөгийн санхүүжилтийг хөгжлийн банкнаас олгоно. Эдийн засгийн хөгжлийн яамны шууд хариуцаж байгаа гудамж төсөлд 332 тэрбум төгрөгийн санхүүжилт олгоно гэнэ. За дэд бүтцэд 312 тэрбум төгрөг, цахилгаан станцад 112 тэрбум төгрөг, орон сууцны барилгын төслүүдэд 109 тэрбум төгрөгийн санхүүжилтийг олгох юм байна. Урт хугацааны нийгэм эдийн засагт ач холбогдолтой төслүүдийг санхүүжүүлэхээр 3 жилийн өмнө байгуулагдсан хөгжлийн банк ийхүү энэ онд болоод эх онд санхүүжилт олгохоор болсныг та бүхэнд харууллаа. За үзэгч та бүхэн тоон хөтөлбөр эх онд төсвийн хөрөнгө оруулалтаар болоод 70 төсөв гэгддэг төсвөөс гадуур зарцуулагдж байгаа бондоос зарцуулагдах төслийн хөтөлбөрүүдийг танилцууллаа. Анхаарлаа тусанд баярлалаа.